Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Өнөөдөр 2 сарын 28 2019. Яасан минь хөө? Одоо өглөө 10 өнгөрч байна. Манай тэр хамгийн захын хашаа. Жохон наашаа наалтсан. Нөгөө эртэдийн жохон шуург моронд. Тэгээ ширээ өглөө осоод хөөрх юм янзалж. Чи юу хийж байгаа юм? Пойдин. Авто тусалж байгаа мó? Яй. Миний хөө болгоомжтой гараа энд гараа авчиж өгөх юм. Яах гэж дийдээ? Аав нь их нээвний тус гэж юу ах ус болоод юм бэ? Энэ хани цагаан цагаан юм юу байгаа нь? Энэ? Юу хэлээ ус нэм ашаа мундэр. Аа? Би. Тийм бэ нэ нара бүрийн бийтэй. Энэ нара юм хатуу. Яг ингээд нартаа тал нь хайлаад наргуу тал нь үлдчихэж. Бат. Оо минь болгоомжтой барах юм гар ургаа авчиж. Аа даа авчиж гэж. Зак өнөөдөр чинь зөндөө ажил төлөвлөсөн байгаа. Шири өнөөдөр амарж байгаа болохоор. Thank you honey. Наша бүр нилийн ингээд алигаад ороод ирсэнээс шири бүр тэгшилчих. Яг энэс өөр шиг юм. Бүгдийг солихгүй болох болчих. Харин тийм ээ те. Ялтарч доогоороо. Оо. Ваша итүс чим идэл нь хуучин шүү дээ. Аа, ван чи ва. Оо, тийм биш дээ. Эвэн ааны рок хавцсан гинэ. Чулуу. Ерөнхийдөө ингээд манаас шатлалт өвөлдөө бороо нилээд ордог учраас энэ хашааны доот нь ер нь ялзарчдаг юм бэлээ. Одоо эндээс эхлээд манах ингээд шинэ хашаа тавьсан байхгүй юу? Хөрштөгөө нийлжгаад. Аа, тэгээд одоо тэр хоёр үлдчихэд байгаа. Тэр хамгийн захын хоёр. Энэ зундаа солино доо. Окей, ааны ор. Сах өглөөний цагаа юу? Сайхан амарсан уу? Оо сайх. Эвэн орё ээж хөө. Миний хүн. Энд зүгээр ингээл тавьчих. Яг хадаасанд орчих. Чи чадахгүй цаашаа ихэр. No, you know. Эвэн strong baby. Аа, миний хүн. Би хүчтэй л гэдэг. Энэ юм. Энийг спортын хүн болвол гом. Аав нь Эвэнийг спортын хүн болгох гэдэг юм. Тэгээ юм таны сайн өвсөлттэй те Эвэн. Өвсөлттэй. Аяга хурдтай. Сэргэлэн. За орё. Миний хүүчин зүгээр эдний нөчтөр. Хөөе. Сайтай, суур сайтай. Ой, миний жолж байгаа. Эдна. Стори. Но. Чи дуу секрет word. Secret word? Ямар secret word хэлгийж өгөх вэ? Аа. Зорь хийж өгөх. Бүгд тэ цай маяг уу юм. It's egg. What secret word did? Beef the IUB. Beef the IUD. Юби. Ой. Эвэн орор ээж хөө. Эвэн орор минь хөө. Зүгээр. Эвэн ашрари. Эвэн strong л гэдэг. Оо, Эвэн. Юу гэнэ? Юу? А big strong. Оо, Эвэн big and strong? Яа. Энэ ята алхавл гэдэг. Ямар санаатай юм шиг. Танатай иршээ чиний Эвэн том энэ хүчтэй гэж штэ өөрөг. Гүүгүү алах авахгүй юм болов уу? Гар уурах. За орё. Ээж их сүм өгөө. Сүмлэний цагаа уу? Цагаа уу? Орцгоё. За Эвэн гутлаа тайлаарэ. Эвэн гутлаа тайлаарэ. Аа, миний хүү сайн. Би сая халуун ус хийгээд нутаг шоколаднаас амны жижиг халбаар нэг хийгээд тэгээд сүүний жоохон өнгө оруулсан. Өгөн сүү шоколад хоёр чи хоорондоо зөгцсөн гэсэн шүү дээ. Шоколадтай мэлк ер нь бити өгөөрө гэдэг юм билээ хүүхдүүдтэй. Өнөөдрийн тань мэдхүйн цагаараа та бүхэндээ бид гадуур хоолнд ороход юм нэг удаагийн савх байна да. За тэрийг бүгдээрээ. За ингээд савхаа онгоолгоод аваад зарим хүмүүс шууд хоол идэж яагаад ингэж ширээн дээрээ тавьчихдаг. Ялангуяа ирчүүд тэгдэг. За тэгвэл энэ савхны маань гадна талд байдаг энэ цаасан уутыг бүгдээр ашиглаад савх тогтоогч болгоё. Нараа голоор нэг нуглаад тэгээд дахиж нэг нуглаад ингэж дахиж нэг нуглаад тэгээд дундуур нь нэг ингэж нугалчих. Тэгээд энийгээ энэ үзүүрийн ингээ хараа чихрийн цас шиг хоёр тийш нэгэ болгоод
За нөгөө талын дотор талын ирмгийн дахиад нөгөө тийш нь болгоод за энийг ингээ дахиад нөгөө тийш нь болгоод тэгэхээр ингээ яг бийжүүлж байгаа юм л да. Ингээ арай тавихаар хөөх ингээ бийгтэй суур болчихж байгаа. Тэгэхээр ингээ дээр нь савха тавьчихдаг. За би танарт аваад харуулъя. Ингээд савха тавьчихдаг байхгүй юу? Амжилт. Эмэн. Эцэгөө яаж ирэх агаагийнхаа боксны бэлэг авцсан. Эд нь чинийх нь штий, нагагийн тэр доор. Тэр воркаут юм бэлэг. Өнөөдөр бидний хувьд амралтын өдөр ширийн амарч ийн. Богийн амарч ийн хоёр хүүгээ аваад фетрилээ солон соолны газар. Утгагүй та нар хинтээ болсыг харна. Нэг ихэм хүнчтэй хүмүүстэйгээ уулзах чинь бид. За яа ээж аа их. Оо ээж аа их хүчин ямар гоё адилхан болцсон. Энэ цамцыг Жулиани өгсөн. Энэ Па Патрол жакет ихе өглөө. Цингүүнэ энэ Анжела өгсөн биз дээ Эдна. Баярлалаа. Манай Эвэн бүр агай дуртай шти. Тэстэ панда. Манай Эвэн Па Патроли одоо. Улаан фэн нь Па Патрол жакет гээд жоохон дараа мэдгүй байсан. Ээ, Эвэн, энэ хин бэ? Chase Rubble. Who? Marshall. Yay! Миний өчөөдөө Па Патроли улаан фэн шүү дээ. За бүгд ээ гараа аваад гарцгаая. Marshall. Я гарь ээж аяар сайхан үр. Аа. Ака. Ирмэс хичээлээс орж ирчин бид хэдий гарах гэсэн чинь. Оо, миний үгэнд толгойч өгчин үү? Агаа нэм гой минь Эвэн хари. Эвэн хари. Агаа юм. Оо, хичээд гэж агаагийн мэдээлэл. Миний хүү баяр үрийн ирмэн. Thank you. Манай ирмэн. Өнөөдөр юм гой медаль авчирчин. Та нар ирмэний фото зураг би дээр авч байгаа гэж та нарт хэлжсэн шүү дээ. Дөрөв зургаас багш нь дүүрэг рүү явуулсан юм байна. Тэгээ нэг зургийн шалгараа дүүрэгтээ хоёрдугаар айранд багсан гэд. Ийм гоё шагнал авчирчин. Агаан тий. Хани. Гоё шагнал лээ тий хани. За би дөрөв гэрээсээ гарах гэж чинь. Миний хөө ага баяр хүргий гэр агаан яс миний толгойн толгоор нь зөгч юм агаан. Оо агаан толгоор нь зөгч юм уу? За яв ээж хөө. Яв ээж. Ани төгччих машина. Бид федерал вэд солон соолны газар ирж байна. Эднэ ээж хоёр зулцх замда нам унтцэн үү? Тэгвэл хоёр хүүг хаа. Жаа юуг нь авчдаг гэж жакет нь хаа. За за аван хоёрын жакетыг аваад ир. Эднэ дотор хин байгаа ч. Гүгэр гүгэр эмин гүгэр. Гүгэр. За ээж хоёр зулцгараа. Excellent гэж тийч хөө. За. За, бидний хувьд анх удаа орж ирж байгаа солон соолны газар. Гой хамттай хаалттай байл та нартай хаягийн хэлж өгнө. За, үүлгнээс ингээ зөндөө гой амьд цэцэгтэй байна ямар ч хэлсэн. Юм госаа үлээгээрээ ээж хөө. Хасан шүү. За, хоолноос өмнө. Аа, бараг л цадхаар зөндөө юм орж ирчин да. Гад үнцэн хоол идэх байха тий ээвэн. Эднэ. За бид нэр комбо. Махтаасан. Хэдэн төрлийн мах байна? 1, 2, 3, 4, 5 төрлийн мах ирчин тий. Энэ амтсан, энэ амтсан. Тийм байна. 2 амтсан мах. 4 амтсан мах. Оо тийм ээ. 4 амтсан мах, 1 амтлаагүй мах. Тэгээ ингээд таван дээр нь шараад. Кимчи шүү. Ээ мундгнээ. Шит бас хаах шүү. Ийм их бат. Одоо энэ дэс харуулаа. Ингээд шүлний аягта, пороогийн мусч аягта. Тэ?
Манай ирээдүйн чинь хоёр аяг усуугаад хоёр аяг будаа идэв те эжгөө. Сайн үлээ. Амттай байна уу? Why are you eating Korean food? Awa, you like Korean food? Awa, Awa, eat now, share it. Eat your mascot now. Oh, yeah. Okay. Stay here. Okay, everybody go home. So, Evan, yes, sir. Evan, stay here. Evan, you do it. Mom, can I have your iPad? In Pacific Highway. А нөгөөт нааны энэ уулзвар нааны хийвэл нааны 320 чи 3245 шинэ юу вэ? Яг энэ нара шинэ синьор хаус шүү дээ. Энүүний хажуу тал ийм солон соолны газар байдаг юм байна. Их гоё хоол амттай. Үнэн ч гэсэн нааны боломж нь те. Ахта зөндөө ногоотой гоё амттай хоолтой байна. За явцгаая залуучууд. Одоо яг энэ зам дагы нара Pacific Highway энэ дээ. Тэгээ шууд ингэ замаараа ингэж гарч ирээл ингээд орчихно. You stay here? Хайртай найз хаан гэр бүлтэй өнөөдөр сайхан хоол идлээ. Найзтай хайртай шүү. Орой одод 6 өнгөрч байна. Бид гэрийн зүг явъя да. Таны рейтний зурж байгаа юм. Юу яж хүү? Миний очиара дэлхийн улс орнуудын This one kid running tube. This one Gaia. Юу Монголиан төөй тийм шít. Дэлхийн улс орнуудыг YouTube-ээс бичлэг үзэж байгаа. Тэг ингэ улс орнуудаа зурж байгаа миний хүн. Эдэн дэлхийн улс орнуудыг хаана байдгийг ер нь дээлхийн мэддэг. Та нар мэд хэлв үү? Бразил хаан ах уу, Солонгос хаан ах уу, Орос хаан ах уу, Монгол хаан ах уу? Бүгдийг нь мэдэн шít миний хүн. Би чих юу хийж байгаа хэлээ? Ее. За манайх нэг шинэ юмтай болох гэж байна манайхаа. Манай Жаки хэргэлжээсэн загасныхаа аквариумыг манай хоёр хүүд өгөөд Эдэн зөв тижэмэл амтантай болъё гэж байг нэхээстэй. Тэгээ ширээт өөр ярилцаад загас авахар шийдсэн. Тэг өнөөдөр ингээ ус хийгээд хончи. Маш их загас авар. Балет бед авсан. За тий минийхөө бүр. За тий. Мөн миний уучин бүр сандраа. Хөт ус их юм уу, халуун ус их юм уу гэж бүр сайн угаагаарай. Fish tank гэ тий миний хөөстэй. Миний уучин ингээд баг 100 удаа зөөж байгаа юм. Өөрөө усыг нь хийнгээд. Тэгээд энд загсаа тавина гинэ. Энд залгуур эднэртэй болохоор энд фильтр эдрийг залгахад нэг том танк. Чандэрний нас гарах гэ одоо түгчээ үзэгслэнт ми чамайг минь шүртэх гэ сарнгамант чэ үзэгслэнт ми хавар шивнэг минь сонсох гэ Сайлих намд чэ Хан хайрыг мэн гойох гэ Цэцгэс дэлгэх чэ Үхэх сүдэргүй байг гэ Тэнгэр чэлэн чэ Үзэгсэнд мэн Бэйби дэ хайр дэг мэн Бутхан мэчэх чэ Үзэгсэнд мэн Хамон шивнэг мэн сонсох гэ Салих намд жэ Хан хайрыг мэн гойох гэ Цэцгэс дэлгэх чэ Алтан шарлын эрмэй